Аймгийн иргэдийн хурал болон засаг даргын хамгийн газраас хамтарсан төлөвлөгөө гарган Монголын ахмадын өдрийн хүрээнд ахмад наснуудад очих тусламж үйлчлэгийн чанар хүртээмжийг сайжруулах, тэдэнд тулгамдсан асуудыг олж тогтоох, ахмадуудын үгийг сонсож тэдний оролцоотойг хийж хэрэгжүүлж болох ажил арга хэмжээг тогтоон хэрэгжүүлэх зэрэг зорилтын хүрээнд 1 сарын үйл ажиллагааг зохион байгуулж байна. Энэ хүрээнд Дархуул аймгийн Орхон сумд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Янжмаа гаргалуулсан ажлыг хэсэг ажиллаж, ахмадуудтай уулзахын зэрэгцээ эрүүл мэндийн нарийн мэргэжлийн эмч нарын үзлэг онцлогоо тусламж үйлчилгээг хүргэлээ. За 3 дугаар түвшний ахмадууд буюу байнгын асаргаатай хэвтрийн өвчтэй ахмадуудаа эргэх, нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээ үзүүлэх, за олон мэргэжлийн багаар үйлчлэх энэ ажлууд хийгдэж байна. Өнөөдөр Орхон сумд ингээд эхэлсэн явж байна. Нийт дэвшүүлсэн зорилтод хүнийхээ тоонд 50% та үйлчилгээ үзүүллээ гэдэг ийм тоо статистикийг мэргэжилтнүүд маань хэлж байна. За аймгийн эрүүл мэндийн газар, ахмадын хөгжлийн төв, орон нутгийн өмчт улсын төсөвт үйлдвэрийн газар, за бусад мэргэжсэн эмч нар нэгдсэн эмнэлгийн хамт олноос гадна Улаанбаатар хотоос манай геронтологийн үндэсний төвийн эмч мэргэжилтнүүд бас өргөдөж ирсэн байгаа. Дээр нь насжилт судлал, насны эрүүл мэнд судлалын нийгэмлэг гэж Монгол улсад байдаг. За энэ нийгэмлэгийн нарийн бичгийн дарга Одгорл эмч маань хүрэлцэн ирсэн. Тэргүүлэх зэрэгтэй ахмад насны мэргэжсэн эмч эксперт байгаа. За насжилт судлал, насжилтын эмгэг судлаар мэргэжсэн эмч нар маань ирж өргөтгөж ажиллаж байгаад их баяртай байна. Тэгээд талархал илэрхийлье. Эрүүл мэндийн газраас бол жил бүр 2 удаа ахмадын эрүүл мэндийн өрсөн зэрэг үйлчилгээг зохион байгуулдаг байгаа. Энэ жилийн зохион байгуулалтаараа онцлог ахмадын энэ баяр зориулаад иргэдийн урдын дарга засаг дарга үүрэг чиглэлийн дагуу 3 суман дээр бол эрүүл мэндийг дэмжих ахмадын эрүүл мэндийн үйлчилгээг бол зохицоор нь зохион байгуулж байгаа. Ер нь энэ жилийн юу вэ? Эрүүл идэвхтэй насжилт энэ хүрээн дор ахмад хөгжлийн төвтэйгоо, геронтологийн төвтэй, эрүүл нэгдсэн эмнэлэгтэйгээ, сумын эрүүл мэндийн төвтэйгоо ингээ хамтарсан байдлаар бол энэ үйлчилгээг бол зохион байгуулж байна. Энэ үйлчилгээний бас онцлог нь бол өөрөө яг нарийн мэргэжлийн эмчнэр нь зөвлөгөө мэдээлэлтэйгээ хамт гэрийн асаргаа суулгаатайгаа хамт хийгдэж байгаагаа бол онцлог байгаа. Шүдэ үзүүлээ, нүдэ үзүүлээ. Одоо ишэн үзүүлнэ гэдэг. Чи өглөө янз бүрийн үзлэгт орох гээл очир дугаар авахаас өсүүлээд ер нь үзүүлж бий бол чаддаггүй л дээ. Тийм учраас өнөөдөр ингэж ирж байгаа явдал бол үнэхээр ач холбогдолтой бас ахмадуудаа хүрч үйлчилж байгаа энэ байдлыг харуулсан бас ач холбогдолтой ажил боллоо. Урд нь бол дандаа энэ тэнд очиж номер дугаар авч үзүүлдэг байсан. Одоо харин энд ирсэн зарим хөөнөрөө энэ тэнд үзүүлж харуулж. Тэгээ онцлог бүгдээ нэваагаад им мэдэл бичиж өгөх сайхан байна уу? Орхон сумаас гадна Хонгор, Шарингол сумдад ахмадын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүргэж ажиллаж байна. Цаашдаа ахмад насны талаарх орон нутгаас барьж байгаа бодлого чиглэлийн хүрээнд энэ 10 дугаар сард аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурал засаг даргын хамгийн газраас төлөвлөсөн ажлуудаа ээлж дараатаагаар хэрэгжүүлэх юм байна.